Yo, what's up, guys? За, ингээд ямар ч гэсэн part 8 орсны дараагаар хэд хэдэн санал бол надад ирсэн. За, энэ дээр бол Анхилууны одоо blind-аас ингээд финал хүртэл мөртөл хийгээч гэсэн байсан. За, ямар ч өнөөдрийн одоо part 9 дээр бол Анхилууны blind audition-ыг оруулъя гэж бодож байна. За, тэгээд дараагийн хоёр одоо уран бүтээл нь бол мэдээж хамгийн их одоо ярьсан сар шиг холын нутаг билүү газар билүү те. Тэрийг бол хийчихье гэж бодож байна инжингийн. За, тэгээд Чингүүний одоо финалийн шатанд бас үзүүлбэрийг үзнэ гэж бодож байна. Тэгээд тэрнээс гадна ингээд олон бичлэг нөгөө нэг яг ингээд шууд YouTube-ээс ингээд reaction хийж байгаа учраас copyright аваад тэгээд зарим бичлэгүүд бол гарахгүй байна. Яг үнэнийг хэлэхэд ингээд reaction хийсэн ч гэсэн бүр ингээд үзэж болохооргүй болоод байгаа учраас та бүхэн бас ойлгоорой гэж хүсэж байна. За, тэгээд like, share, тэгээ коммент үлдээгээрэй. Коммент ч одоо ямар учиртай гэхээр би ер нь комментийн дагуу л ингээд одоо дараа дараагийн part уудаа хийдэг учраас яг тэрийг хийгээрэй, энийг хийгээрэй гэсэн одоо комментуудыг л илүү авч үздэг шүү. Тийм учраас та хийх гэж байгаа reaction доор комментэнд үлдээгээрэй. За, өнөөдрийнхөө уран reaction д орцгооё. Энэ гоё уялж байна. Аль гоё. Угаасаа дарахаар юм байна уу? Яаж болсон дарахаар? Уйлаа уйлаа. Аймар гоё донжтой дуулж байна. Тэгээ дээрэс нь одоо яг л тэр Wasabi хамтлагийн гишүүн юм шиг л дууллаа. Тэгээ царай марайн ч ер нь ойролцоо юм шиг байна шүү дээ. Айгүй хөөрхөн байна. 10 настай ингэж дуулж байна гэдэг бол маш том иргэд хүлээж байна. За, тэгээд энэ Анхилуун гэдэг энэ охин бол мэдээж финал хүртэл явсан л гэж би бол ойлгосон. Тэгээд дараа дараагийн дугаар одоо ямар ч байсан финалийн одоо тэр battle шатны тэгээд юу гэдэг те sing off бүгднийг ер нь хийгээд ингэ явна. Окей, за дараагийн уран бүтээл бол мэдээж одоо The Voice Kids Mongolia 2024 ялагч одоо Чингүүний сүүлийн шатанд үзүүлсэн When I Was Your Man Bruno Mars дууг сонгосон. Энэ яагаад энэ Чингүүний дуунууд ингээд ямар гоё тийм нэг арай л нэг юм next level байгаад байна. Одоо бас энэ Thunders-ийн сонголтууд л байх л даа мэдээж. Гэхдээ бас ер нь ингээд сонсож одоо дуулагдаж байгаа дуу муунууд нь ер нь бусдаас нэг өөр өвөрмөц байгаад байна шүү. Ер нь сонголт бол гоё. Өөрөө их гоё бүжиж мүжилдэг юм билээ шүү дээ. Тэгэхээр чинь бүр аваа явчихж байгаа. See bad, but I feel just a little bit bigger now. Our song on the radio, but it don't sound the same. When our friends talk about you, all it does is just tear me down. 'Cause my heart breaks a little when I hear your name. It all just sounds like ooh. Too young, too dumb to realize that I should have bought you flowers and held your hands. Should have gave you all my hours. When I had the chance. Take you to everybody, 'cause all you wanted to do was dance. Now my baby's dancing, but she's dancing with another man. My pride, my ego, my needs, and my selfish ways. 'Cause the good, strong woman like you to overcome my life. Now I never, never get to clean up the mess I made. No. Oh, зөв. And it haunts me every time I close my eyes. It all just sounds like ooh, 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 ooh. Too young, too dumb to realize that I should have bought you flowers and held your hands. I should have gave you my hours when I had the chance. Take it to every party, 'cause all you wanted to do was dance. Now my baby's dancing, but she's dancing with another man. Although we Гоё өөрчлөлтүүд нь бол аймар гоё сонсогдоод байгаа байхгүй ингээд Bruno Mars ч юм бол нэг юм угаасаа л нэг уянгалсан байдаг шүү дээ тий. А энэ дээр бол нэг арай нэг уянгалахаас илүүтэйгээр юу гэдэг дээшээ доошоо явж байгаа юмнууд нь арай нэг өөр өөр болоо. Чингүүний энэ яг дуулж байгаа юмнууд нь бас гоё. Гэхдээ яг ингээд бас дээшээ нэлээн high voice одоо шаардсан болохоор бас хүрэхгүй юмнууд ч бас байна. It hurts. I'll be the first to say that I was wrong. Oh, I know I'm probably much too late to try and apologize for my mistakes. But I just want you to know. Гоё. No. Мм. I hope he buys you flowers. I hope he holds your hands, give you all of his hours when he has the chance. Take you to every party, 'cause I remember how much you loved to dance. Do all the things I should have done when I was your man. Do all the things I should have done when I was your man. Тэр цаад нь яг ингээд шүүдрээр ингээд чингүүнийг харуулаад наадад нь ингээд хоёр одоо гол дүрийн ингээд юуг тавьчихсан айгуу гоё харагдчихлаа. Nice. За би бусад нөгөө нэг яг юуны финалийн шатны үзүүлбэрүүдийг үзээгүй байгаа. Нөгөө реакшн хийх гээд ингээд үзэхгүй байгаа учраас бас та хэд бас ойлгоорой за. Тэгээд одоо ямар ч байсан Чингүүний одоо финалийн шатны үзүүлбэрийг бол үзлээ. За энэний дараа бол сар шиг холын нутаг чи газар ч билүү. За тийм юу байгаа. Уран бүтээл байгаа. За тэгээ ямар ч байсан Чингүүний одоо энэ финалийн шатанд бол гоё дуу сонгосон. Маш гоё дуу сонгосон байна. Bruno Mars-ын дууг бол одоо би бүр олон жил бараг нээрээ сонсоогүй удчихсан. Тэгээд ингээд гоё эргүүлж авчираад байгаа байхгүй уран бүтээлүүд нь тий. Тэгээ дээрэс нь өөрийнх нь стилтэй ч гэсэн ер нь таарах юм байна. За коуч та нарын хувьд ч гэсэн гоё сонголтуудыг өгч байна. Тэгээд ер нь коуч сайн байж ич тэгээ дээрэс нь одоо оролцогч өөрөө сайн бай. Энэ хоёр хосолж иж ингэж түрүүлж байгаа хал та мэдээж гоё юм. За дараагийн уран бүтээл рүү гаръя. Сар шиг холын газар дасахгүйгээд яах вэ? Сайхан Монгол бүсгүй санахгүйгээд яах вэ? За энэ дууг бол одоо Монголоос аль хэдийн ингээ гараа явчихсан те. Ингээд аль хэзээний хүний нутагт очсон одоо монголчууд маань бол маш их сонсдог дуу. Дээрэс нь одоо би энэ дуу одоо энэ Нинжингийн дуулсан энэ одоо перформансыг бол маш их одоо тэсэн ядан хүлээж байна. Яагаад гэх юм бол маш их хандалтыг авсан байна. За финалийн шатнаас одоо бусад оролцогчдын үзүүлбэрүүдээс илүүтэйгээр хэд дахин илүү одоо хандалтыг авсан байна. 124 байсан уу 126 мянган үзэлтийг бол яг одоо авсан байна. Тийм учраас би бүр ингээ so excited байгаа. За сонсцгоё. Гоё, тайз майз гоё. Үу. Йоо, ингээд шар ус мөн босоод шүү дээ. Эцэг эхийн хурал боллоо. Манайхаас хүн байсангүй. Ээж аав нь анхаардаггүй хүүхэд гээд янз бүрээр л ярих юм. Хааяа утсаар ярихдаа хэлмээр юм их байвч харийн газар яваа болохоор санааг нь зоохыг хүссэнгүй. Дурандаа тэд явсан биш дээ. Дутууг минь нөхөх гэж л явсан юм. Хүссэн амьдралыг минь өгөхийн тулд хүсээгүй орон руу сор шиг залуу насандаа сар шиг холын газар руу. Үу нэг харсан чинь бүр ингээд реакшн макшн хийж байгаа юм. Бүр ингээд дотор нь орчихсон байж шүү дээ. Бүр ингээд бүр тэгтэл нь ингээд бүр ингээд автуулж чадчих шүү дээ. Йоо, бүр тасархай ингээд дуулсан байна заяа. Тэгээ энэ нэгдүгээрт ингээд бүр ямар ч алдаа мадаа гаргасан. За, тэр дунд нь сая хэлсэн үг нь юу вэ? Би бүр ингээд нэг харсан чинь би юу хийж байлаа гэж бодож шүү дээ. Зүгээр энэ Нинжингийн үзүүлбэр яагаад ингээд түрүүлээгүй юм бэ гэж. Би зүгээр юу бодлоо. Яг Чингүү яаж яваад түрүүлчих вэ гэж бодохгүй. Хэрвээ энэ финалийн шатаар ингээд үзүүлбэр ингээд яг явдаг бол энэ бүр ингээд яг үнэний нүггүй хэлэхэд Чингүүнийхээс бүр ингээд хэд дахин илүү зүгээр надад санагдчих. Тэгээ яг яаж одоо түрүүлдэг нөгөө нэг бодвол мессеж бичээд ингээд түрүүлдэг байх те. А зөв уран бүтээлээр яадаг бол би яг нэг нүггүй хэлэхэд Нинжингийн үзүүлбэрийг сонгох байсан. Зөвхөн үнэхээр хэлэх ч үг алга те, би дунд нь сайн хэлсэн те, бүр ингээд автсан байна, үзүүлбэрт ингээд ороод бүр ингээд яг тэр дунд нь стак хийчихсэн байна. Тэгтлээ ингэж гайхалтай үзүүлбэрийг үзүүлж чадлаа. Би зүгээр шууд чулуух хэлэхэд ахын дүү бол next марлаж байгаа заяа. Битгий дуугалахаа зогсоогоорой, чи дуулаад ингээ явах юм бол одоо чамд бүр бүхэлдэн том ирээдүй хүлээж байна. Ирээдүйд чамд юу тохиолдохыг бол би мэдэхгүй. Зөвхөн Монголдоо гэж сэтгэхгүй, чи гадаад те дэлхийд гарах боломж байна шүү. Аа, аймар ормог харсан. За, тэгэхээр лайк, subscribe битгий мартаарай. За лайк дарж байгаад нь баярлалаа, subscribe дарж байгаад нь баярлалаа. За дарахгүй үзэж байгаа нь нөө дараарай. Дараад яваарай. <laughs> За дараагийн дугаараар уулзъя. See you. A few moments later. Нүрийн шувуу шиг Газар сайгүй зэвсэн. Халуун хүйтнийг ажилгүй хүссэн. Харин хүмүүс намайг цаанаа хүлээ.